Монгол улсад хурдацтайгаар хувьсан өөрчлөгдөж байгаа технологийн дэвшлийн үр дүнд санхүүгийн талаарх ойлголт, санхүүгийн зах зээл эрс өөрчлөгдөж байна. Виртуал хөрөнгө нь шин технологийн үндсэн дээр үүссэн, цаашид техник технологийн хөгжлийг дагаад шинээр санхүүгийн үйлчилгээ нэмэгдэх хандлагатай байгаа юм. Тийм учраас татварын орчныг тодорхой болгох шаардлага үүсэж байна. Татвараа санаатай зүгтэх нь өөрөө мөнгө угаах гэмт хэрэг. Тэгвэл Монгол улсад татвараас зүгтэх нэгүгээр хэлбэл олсон орлогоо далдлах, дүрсийг нь хувиргах, хэлбэрийг нь өөрчлөх нэг арга нь виртуал хөрөнгө буюу coin худалдан авах юм. За учир нь coin худалдан авах замаар нэрээ нууцлах, орлогоо нуух, бусд руу шилжүүлэх боломжтой юм. За олон улсын байгууллагууд виртуал хөрөнгөтэй холбоотой асуудал дээр за бодлогыг нь чангаруулж байна. За тухайлбал Америкийн нэгэн улс жилдээ виртуал хөрөнгөөс 50 орчим тэрбум төгрөгийг за хураа авч чаддгүй гэх татварын байгууллагаас нь гаргасан судалгаа байна. Харин бүгд найрамдах Солонгос улсад 186 сая орчим долларын виртуал хөрөнгөийг хураа авсан байна. За харин Монгол улсын хувьд хөвөл иргэцүү орчныг бий болгосон ч өнөөдөр татварыг авч чадахгүй байна. Дэлхийн нийтээр бол энэс яаж татвар авах вэ? Цаашдын хөгжил ирээдүйдээр нь бол яг өнөөдөр тогтсон тийм хариу хэлж чадахгүй юм да. Тэгэхээр дижитал эдийн засгаас авах тэр татварын хэмжээг тэр өөрөө асуусан дээр татварын хэмжээг дижитал технологи ашиглаж дижитал одоо шийдлээр дижитал одоо тэр бааз суурийг одоо бий болгож ажил авна. Тийм ээ. Тэрнээс ч одоогийн одоо татвар ураадаг, татвар авдаг тохиолцоогоор бол авах боломж бол байхгүй юм байна. Тэгэхээр хөрөнгийн зах зээлээс ямар хэмжээний татвар орж ирж байна гэсэн тооцоо судалгаа бол гаргаж чадахгүй юм да манай. Энийг гарах шаардлагатай. Өөрөөр хэлбэл тэр өссөн хэмжээгээр бол татвар хувь хэмжээ бол нэмэгдэж байгаа хэвээр. Ингэж л эдийн засгийн одоо бүтэц одоо зөв болно. Монгол улсын виртуал хөрөнгийн зах зээл дээр өнөөдрийн байдлаар 900 орчим тэрбум төгрөг хэрэгэлдэж байж болжгүй гэж харж байна. За учир нь хідэн төгрөг орсон гарсан гэх нарийн тооцоолахгүй юм аа. За тиймээс өнөөдөр бүртгэлжүүлэх ажлыг эхлүүлж байна. Бүртгэлжүүлснээр хянах боломж нь бүрдэх юм аа. Виртуал хөрөнгө орон зайг ашиглаж тус засгийн хүнд гэмтгийг бол хах энэ зорилготой ажиллаж байна. Тэмч учраас виртуал хөрөнгө үүсгэсэн тухай хууль батлагдлаа. Тэрийг дагалсан докторны хуулиудад бол энэ нэгтлэл өнгөтал бод асуулт юм бол нэгцүүр цаалан татвар хамрагдахгүй шүү дээ дотороо зааж өглөө. Татвар өнгийн хуулиар нь бол энэ санхүүгийн зохицуулахороо татврын байгууллагыг одоо мэдээлэлээр хангах үүргийг хүлээсэн. За мэдээж үндэсний нөгөө хүн амын орлогын татвар болон аж ахуйн зорилгын татврын хувь хэмжээгээр нэгтлэл өнгөөс олсон орлогыг одоо төлөх гэсэн ийм их хэмжээний зохицуулт бий болгоц явж байгаа. Мэдээж цаашид хийх ажлууд бол нэлээд бий. Ялангуяа энэ олон улсын нэгдсэн улсын стандартыг тийм хэрэгжүүлэх Монгол улс өөрийн гэсэн бас өрмөц тогтолцоог бүрдүүлэх зэрэг ажлууд бол хийгдэх ёстой байгаа. Монгол улс үүдийг үед дэлхийн 81 орнд ПАТ-ийн зөвлөмжийн дагуу мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхдээ тэмцэх стратегийн хүрээнд виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгч хэрэглэгчдийн үйл ажиллагааг зөвшөөрч зохицуулах хууль эрх зүйн орчныг нь бүрдүүлсэн. Үүний үр дүнд эдгээр орнуудын гадаадын хөрөнгө оруулалт сайжирч, дижитал өрсөлдөх чадвар нь өссөн, за олон эрх үзүүлэлтүүд гарчээ. Өнөөдөр болсон